2023-аас 2024 оны үйлчлэлт хүндрөв. Хорогдсон малын тоо 7 сая 500 мянга. Малчдын нийгмийн даатгалын шимтгэлийн 50%-ийг төр даана. Малчдын зээл төлөлтийг хойшлууллаа. Малчдад хандив тусламж. Төсвөөс хандиваар иргэн аж ахуйн нэгжүүдээс. Нийт газар нутгийн 80% зуд нүүрлэж олон тооны мал хорогдсон тул улс төрчдийн топ сэдв малчид мал аж ахуй болж хуурсан юм а. Үүнийг дагаад төсвөөс 70 орчим тэрбум гадаад болон дотоодын аж ахуйн нэгжүүд иргэдээсгээд малчдын нэр дээр хаягдсан олон тэрбумын зардал хөдөөгч чиглэсэн тухай мэдээлэл цахимд хүрсэн. Харин бодит байдал дээр малчдад тусламж хэрхэн хүрв? Тийм ирээгүй шүү дээ. Тийм малчд нэг өгч гал мэдээлэл яваад захин орчинд явдаг болохоос яг хөрсөн дээр буугаад малчдвал дэм болж байгаа сүртэй юм бил ирдэггүй шүү дээ. Хотод одоо малчд яас их мөнгө авдгийг энэ юу ч өгөөгүй аваагүй баг шүү дээ. Авах шанс байхгүй боломжгүй шүү дээ. Малыг малчид хариулж, малчдыг ашиглаж тэд ашиг олж байна. Тэгээс тэг дугаар 40. Монгол улсын хэмжээнд 70 гаруй сая малтай гэсэн статистик бий. Харин энэ өвлийн зууднаар улсын хэмжээнд 7.5 сая мал хорогдсон. Малчин өрхийн тоо 190 мянга орчим, харин улсын төсвийн нэг хэсгээс 30 гаруй тэрбум төгрөгийг малчдад зарцуулсан гэхдээ малчид гартаа нэг боодлон өстэй үлдсэн. Тэгээс тэг энэ сэдвэр танд хүрэх болно. Анхаарлаа хандуулж аваад баярлалаа. Хинтээ аймаг хорогдсон малын тоо 1 сая, төсөв болон хандив 3 тэрбум. Батнуурсам Идэрмэг баг. Багийн хэмжээнд 45 мянган мал тоолуулж өвлийн мөсөн зуднаар 23 мянган толгой малыг хорогдуулжээ. Малчин мөнх хоёр банкнаас авсан зээлээ хойшлуулах хүсэлтэд гарын үсэг зурж явна. Эднийх 1500 орчим малтай байсан бол зуднаар хорогдож 200 толгой малтай л үлджээ. Ийм олон малтай байсан тэдний хот харлаж 200 хүрхтээгүүтэй малтай үлдэх ялгаа. Мал төлөлөхөд 400 төл авах, 20 төл авах ялгаа том. Сэтгэл хоосорч зүрх шимширдгээ гэж мөнх хоёр нулимсаа залхин хэлж байна. Тусламж их очсон бидтэй өвс хэвэг тижээлэхэд хөвөрч байгаа гэсэн асуултад ингэж хариуллаа. Хэвэг тижээл бол өгөөгүй гэж хэлж болохгүй. Энэ өвлчээ бид чинь эхнээд хямдралтай өнөр нэг 20-30 боодлоос авсан. Дараа нэг бас хамтдаа нэг 20 боодол ногоон тижээл. Тэгээд нэг шуудаа улаан буудаа үнэгүй гээд нэг 2 шуудаа хэвэг тэр тиймтэй явал авсан. Тэгээ яг надад манайд нэг тоотолгоо ийм олон юм ямар юу тэгээд нэг өдрийн хоол болгоод тэгээд боолоо бодоо цагаа сэтэдэг гэсэн. Батнуурны сум 160 өрхтэй. Мөнх хоёртой ижил хүнд нөхцөлд орсон 60 өрхөд улсын болон иргэд аж ахуйн нэгжийн хандив тусламж хүрсэн гэх. 2 боодол өвс бол олон малтай айлд өдрийн талд ч хүрэхгүй. Яг зөвхөн тэр тусламжаар бүх малыг тэжээн хангана гэж бол барахгүй л дээ. Ер нь бол хэцүү шүү дээ. Ер нь бол огт малгүй болсон өрхүүд бол нэлээд хэд байгаа шүү дээ. Ер нь багийн хэмжээнд бол. Тэгээд одоо маш ихээр хоригдолтой 1000 гарнаас одоо нэг 200-300 төр үлдсэн айлууд бас нэлээд байна. Нөгөө айлууд нь одоо малжуулахад хамрагдах гадал ягаад энэ малжуулахын айлууд их цөөхөн айл ирж байна. 7-8 айлын сураг гарч байна аавна гэсэн. Олон нийтэд хүрэхдээ тооноор нь тэрбумаар нь тусламж хандив илгээж байгаа гэж харагдахч малчтад хүрэхдээ энэ хэмжээний зүйлс л очжээ. Бандчгүй, банзантчгүй гэдэгтэй адил Хинтээ аймгийн засаг даргаас хандив тусламжтай холбоотой мэдээллийг авахад тэгэхээр бол яг тэгээд энэ олон мянган малчдыг бол ингээд тусламжаа хуваагаад хэвд хижээлээ тооцоод үзэхэд бол за зарим нэг айл өрхтөр бол 3-4 шуудаа тижээлж байдаг юм уу те 4-5 бодлоо өсч байдаг юм уу ийм аягтай л очсон. За хамгийн багадаа бол ядаж нэг 2 шуудаа тижээл хийвч байдаг юм уу. Ер нь хууль төвд дээр бас үлднэс малын зэвсэг мостолоор малчтайгаа хурж ажиллагаа ер нь зээл тусламж
энэ улсын онцгой хөмсөс өгсөн хэвд хичээлүүд тавханд хэрхэн үржсэн байл гэсэн ямар ч байсан тодорхой хэмжээнд хүрч ирсэн. Тэгээ яг хөө ч олон төр чинь бол ингээд яг тарагдаад ирэхээр бол нэг айл өрхтөр малч өрхтөр очтоо юу нь бол баг тусч байгаа. Хинтийн уг нь 4.4 сая мал тоолуулсан. Зуднаар 1 сая мал хорогдсон малын сэг зэмийг устгах ажлыг зохион байгуулж, энэ нь 90-95% гүйцэтгэлтэй байгаа гэж мэдгдсэн ч зам дагуулan хогийн цэг дээр их хэмжээний малын сэг зэм байсаар л маш их хэмжээний малын сэгийг энд хайсан байгаатай холбоотойгоор энд бол малын сэг зэмний үнэр өнөртөж байна. За аймгийн хэмжээнд бол хорогдсон малын сэг зэмийг устгах ажил 90-95% таа байгаа. За энэ бол Батнуур сумын ойролцоо байрлах хогийн цэг дээр хэмжээний малын сэг зэмийг гадаа нэмэх 27 хэмжээний дулаантай байгаа энэ үед ингээд оолоод хайсан байгаа нөхцөл байдалтай байна. Сүхбаатар аймаг хорогдсон малын тоо 1,700,000, төсөв болон хандив 2.8 тэрбум. Буян дэлгэр 180 км замыг явган туулахаар замд гараад байгаа нь туур ойролцоогоор 7 хоног үргэлжлэнэ гэж тооцжээ. Малын эзэд айлд малаа маллуулж байсан бөгөөд энэ тонны малыг маллаж байсан айлд зуднаар хотоо харлуулсан тул хот суурин бараадаж, харин буян дэлгэр малыг нь эздэд нь хүргэхээр явж байгаа нь түүнд болон айл сайхалтынханд хандив тусламж хүрсэн үү? Ирээгүй шүү дээ. Ирээгүй юу? Одоо л нэг сум орноос нэг 10 бодлоо өвс гэж байгаа. Тэрийг малчт нэг зод зурхтай явж чадахгүй зам даваа хаагдсан. Тэрнийг явж авах гэж нэг нэлээд л хүндрэлтэй л байсан. Өөрөлд бод. Тэр нь бас үнэтэй шүү, бас болоогүй. Нэг айлын 10,000 хөнгөлөлттэй гээд. Хөнгөлөлтөө 10,000-аар өгсөн 10 бодлоо өвсөө. 2024 оны 3 сар Сүхбаатар аймаг. Хонь ямаа адуу мал их хорогдож байна. Өөрсдөө бэлтгэн мал ямар ч бэлчээр тарах боломжгүй. 4 сар гарав. Энэ засанд малчин хоёр зүтгэлээ. Одоо тэгээд туйлж штэ бүгдээрээ хүм малгүй. Энэ бол Хүрлбаатарын 3 сард хэвлэлд өгсөн ярилцлага. 2024 оны 6 сар Сүхбаатар аймаг. Манай сурвалжлах баг энэ зун түүнийг зорж уулзсан нь инэ. Тэ урагт сайхан байвал тэгээд засны уналт хөнгөн байвал сайхан өвөл болчдөг. Нөгөө зас өнөө бол манай энд бол өвс байсаар нэг зас их ороод шуураад орж хайлаад мөс болоод тэгээ дээрээс нь эргэж орж шуураа гатуураад тэгээд нэг өстэй мөсөн зууд тэгээд төмөр зуудаг чинь тэгэл заснаа дийлэхгүй болоод тий тусламж гэж одоо бас тийм сүртэй юм ирээгүй энэ тэгээ гişүүн энэ аймгийн онцгой юунаас ч явлаа гэдэг айлын чолон байдаг юм байгаа. Нэг хоёр бодлоо өснөг уу твэг ирэх төдий л юм. Тийм малчт нэг өгчгаал мэдээл яваад захин орчинд явдаг болохоос яг хөрсөн дээр буугаад малчт бол дэм болж байгаа сүртэй юм бил ирдэггүй шүү дээ. Нэг бодлоо хоёр бодлоо өснөг уу твгээр чинь ямар ч асуухгүй сүүлдээ мал явахгүй бүх малаа өвс өгсөн. Өвлийн зуднаар туйлдж хорогдсон мал сүрэг хаврын хавсарганаар ихээр хорогдсон. Өвөлжилт хамгийн их хүндэрсэн аймгийн жагсаалтыг Сүхбаатар аймагт тэргүүлж байна. 21 аймгаас Сүхбаатар сая 700 мянган мал хорогдуулсан нь хамгийн их байгаа юм. Улсын төсвөөс тэрбум гадны хандивлагчдаас тэрбум 800 сая төгрөгийг босгожээ. Залгаа орших 2 аймагт өвөлжилт зарим сумдаар хүндэрсэн бол Сүхбаатар аймгийн хэмжээнд бүхэлдээ зуд болсон. Харин хамгийн олон малын хорогдолтой энэ аймагт бусад аймагуудтай харьцуулахад харьцангуй бага хэмжээтэй тусламж хуваарлсан байгаа нь анхаарал татна. Эрх баригч намын бус сөрөг хүчнээс засаг даргатай байсан нь тэдэнд төр тийхүү хатуу хандсан уу гэх хардталтыг дагуулна. Орон нутгийн удирдлагаас ирсэн тусламж хандивыг хэрхэн хүргэсэн талаар тодруулахад
Яг хөө зүгээр эн чинь биевэл тэр 3900 зөвхөн нэг төрлийн одоо дэмжлүүдийг хэлж ш. Нөгөө мөнгөний хэлбэрээр шууд дэмжиж очиж байгаа. Үлдсэн 6000 өргөт нь бол энэ сая хэллээд байгаа шүү дээ. Бусад дэмжлэгүүд нь бол их бага хэмжээгээр ямар ч байсан бид нар л одоо бүх малчин өргөтөө дэмжлүүдийг хүрэх гэж зорж очисон байж байгаа. Гэхдээ зүгээр л ихэнх би л хүрсэл гэж ингэж ойлгож байгаа. Гэхдээ яг хөө их багын хэмжээ болж байгаа. Зүгээр нэг ингээд савнаас гарч байгаа нөр их мөнгө гарч яригадаад байгаа боловч энэ чинь тэгээд одоо 60,000 боодол өвс гэдэг нь өөрөө их тоо штэ. Ер нь л 60,000 боодол өвсийг худалдаж авах чинь ингээд 7-800 сая төгрөг зарцуулж ийн гэдэг чинь л их мөнгө гарч штэ. Тэгэнгүүт 60,000-ыг дахиад 10,000, 11,000 өрхтөө хуваангууд хэд гарч ийн вэ те? Нэг айлд одоо 6 ширхэг бодлоо өсч гэдэг юм уу те. Ингээд өөрөө ингээд аймгийнхаа хэмжээгээр гарч байгаа мөнгө их боловч ингээд олон өрх юмруу хуваангууд үртээмжийн хувьд бол бас одоо айхтар тийм том үртээмжтэй байж бол бас чадахгүй л байгаа юм л те. Дорнод аймаг хоригдсан малын тоо 334 мянга, төсөв болон хандив 2 орчим тэрбум төгрөг. Дорнод аймгийн булган сумаас сурвалжлагыг үргэлжлүүлж байна. За тус сумын хувьд бол энэ үйл шилэн зүйтэй нэлээд хүндхэн өвлийг даваад туусаа гэдэг юм мэдээл байгаа. Тэгэхээр 2 дугаар багийн малчтаас бас ерөнхийдөө одоо үйлчлэлт болоод зуршлага ямар байгаа юм тодруулъя гэж бодож. Сайн байна уу та? За сайн байна. Сайхан зусж байна уу? Сайхан. Инх амгалангийн 2000 толгой малтай байсан. Хүүтрхээс юртай талыг нь эдийн засгийн эргэлтэд оруулсан учраас хорогдол харьцангуй бага байжээ. Тэгэхээр өвөл бол нэлээд хүнд байлаа булган сумаар тийм. Одоо танаа хувьд аваад үзвэл ер нь малын хорогдол хэр байсан бэ? Бас бусдын адил хорогдолтой л байсан л дөө. Тий. 10% нь хорогдол гарсан манайхаар. Яг манайд ямар тусламж ирсэн бэ? Манайхан ч энэ өвс тэжээлийн тусламж биднэрт ирж ирсэн л да. Тэгээд энэ тэрнээс тэжээ 4 шуудаа хэвг бид нар авч л байсан. 4 шуудаа хэвг авсан. Тий. Өвс авсан уу? Өвс нь яасан? Өвсийг нь би аваагүй. Харин ганчмаг бог малаа эргэлтэд оруулж 100 гаруй хүртэ үлдсэн. Гэвч өвс тижэл олдохгүй, өвлжилт хүндрэгтэй зэрэгцээд хотоо харлуулсан учраас одоо аймгийн төв рүү ирсэн нь. Иймээс ногоон тижэл тарих төлөвлөгөөтэй байгаа. Харин тусламж түнд хүрсэн үү? Төсөөс болохоор нэг том мөнгө яриа л байдаг. Тэгээ яасан бол буухта яаж бууж ийн гэж нэг бүтэн нэг таалаа өвс ирж ийн гэж боддоо нэг айлд. Зүгээр нэг ширхэг штэ. Нэг ширхэг одоо 25 хилтэй ч юм нэг юм дөрвөлж өвс. Тэгээд 2 айлын дунд 3 үхэр чинь тална нэстэ арайч тэнд хөрөөдөж сэрээдэж хуваасангүй л дээ. 2 айлын дунд 3 ширхэг өвс. 3 ширхэг өвсийг за болио 1000 ай хонтойгоо боли тэ 500 ч боли 100 хонтой айл энэ 1.5 ширхэг штэ. Боодол өвсийг ер нь яаж тийгж хүртээмж нэгж очиж байгаа байхгүй юу? Бид нар тэгэл дэмжиж чинь тусалж байгаа л амар ингээл нэмэр. Тэгээ зэн хавар усан хоног төсвийн тодтол хийгээд нэлээ мөнгө төрөг гаргамаар хайдад нэг бахан өвс авсан. Тэгээ хэрэгтэй үе нь өнгөрөөд одоо яг өгөөч гэдэг хат нь өгөөгүй. Одоо манай булганы тэр өвсний одоо нөөцийн амбарт нь бүр амаар нэгэд өвсөн сагад очив. Ганчмаг болон бусад малчтын хувьд өвлжин нүднийг юм болсон энэ өвс өвөл шувтарч уран цагтаа зэрэгцээд том бодлоор суманд хүрэгдэжээ. Ногоо гарсан учраас олон малчин хотоо харлуулж үлдсэн учраас одоо энэ өвс хашаанд хөглөрч байна. Энд 475 том бодлолтой өвс агуулгадж байгаа юм. Тэгээд одоо малын хуулийн татвар чинь бид нэр малын хуулийн татвар чинь тим юмд хэрэглэнэ гэдэг хуулийн дээр заасан байгаа шүү. Тэгээ одоо ногоон тижэл тариалах гэж байгаа худаг ус гаргана гэд хүсэл тавингууд нэг арай гэж хэрүүл оруулж 25 сая төгрөг батлуулсан чинь малчтаа 25 сая төгрөг малчт нь өөртөө хуралд суужгаад ингээд баг ингэж батлуулж байгаа мөнгийг бидний байхгүй байгаа төсвийн тотлогыг аваа ичиж байгаа. Тэгээ нөгөө хан будах будагных нь мөнгнүүд 100 жил зориулсан тэр майхан сав 100 жилийн тэр барилга будах өнгөлөх
туг дарцагны мөнгө үлдэж байгаа байхгүй. Аймгийн төв тарин ажлын цаг эхэлснээс хойш ихэнх дарга нар нь ажилдаа очиагүй. Хаалган цоочд байлаа. Өнөөдөр 6 дугаар сарын 5 9 цаг 20 минут Дорнод аймгийн засаг даргын тамгын газар эдгээр нөхцөл байдалтай холбоотойгоор аймгийн удирдлагуудаас мэдээлэл авахаар бид ирсэн. За тийм тамгын газрын даргаах нь өөрөө ийшээ засаг дарга орлогч хөгжлийн хэлцээний дарга. Аймгийн засаг дарга байхгүй хот руу явсан. За харин бус нь бол ажилдаа ирээгүй гэдгийг мэдээлэл байна. Хөдөө аж ахуйн газрын даргаас нь мэдээлэл авахад манайх ч өөрөө нөө төсөө бүлдүүлдэг аймаг. Тэгэхээр яг энэ асуудлыг болонгод өөрсдөө асуудал шийдсэн. Ер нь тэрбум 400 баг нэг тэрбум 700 орчим сая төгрөг өвчтөж ил авч ингээ малчтай болгосон. оролдог өөрөө бүх асуудлыг зардал мөнгөний Тий. Зодын нөхцөл байдалд хүндэрсэн газруудад олон улсын хүмүүнлэгийн байгууллагууд туссан байна. Дэлхийн зүгэн олон улсын байгууллага. За мөн одоо улаан загалмаа нийгэмлэг гэдэг ийм тусламжийн байгууллагуудын тусламжууд ирсэн байна. Ингээд үндсэндээ бол зодын нөхцөл байдалд байсан 6,000 өрхөд өвс тэжээлийн болон эд материалын дэмжлэгийг аймгийн онцгой хөмс болон улсын онцгой хөмстэй хамтран аймгийн хэмжээнд зохион байгуулсан байна. 6,000 малчин өргөд тус бүрдэн ойролцоогоор хэд орчим төгрөгийн дэмжлэг тусламж өгсөн гэдэг статистик мэдээлэл юм байна. Мэдээлэл байгаа. Энэ мэдээлэл нь танаас цаазаар гараад өгөх үү? Тий. Тэгээс би яг тоог нь одоо олж мэдэхгүй. Манай сурвалжлах баг зүүн 3 аймагт ажиллаж татвар төлөгчдийн мөнгөөр тараасан тусламж эрен аж ахуй нэгж байгууллагуудын цуглуулсан хандив хичдээ малчинд газар дээрээ хэрхэн яаж хүрсэн асуудлыг сурвалжилсан нь. 2024 оны 4 сарын байдлаар л гэхэд эрен аж ахуй нэгж байгууллагуудаас 3 тэрбум 700 гаруй сая төгрөгийн хандив цугласан байна. Үүн дээр нэмээд гадаадын хандивлагчид төсвийн хөрөнгө оруулалтын гэх мэт бусад зарлууд нэмэгдэх учиртай. Гэхдээ эцсийн дүндээ яг хэдэн төгрөг хэдэн малчинд хүрсэн бэ гэдэг асуудлыг хариуцах ёстой салбарын сайд нь ч мэдэхгүй байна. Улсын төсвөөс тодтол улсын төсвөөс 30 гаруй тэрбумыг одоо энэ зодын байдал зарцуулсан. Түүнээс гадна малжив тасал нэг бас 40 орчим тэрбум төгрөгийг бас гаргахаар юм тогтоод байгаа. Энэ мөнгө хичнээн малчдад хүрсэн бол түрүүчээсээ бол одоо хүрээл эхэлж байна. Тоо байгаа юу? Яг хэдэн малчинд хүрнэ гэсэн? Тодорхой тоог л харж байгаа гэсэн. Зуд болоход нухад садна, зовлон тохиоход дарга нарын халаас зузаарна гэж иргэд даажигнадаг болжээ. Учир нь холбогдох томоохон зардал гараад иргэд хэрхэн яаж зарцуулсан тайлан мэдээ олон нийтэд хаалттай хэвээр. Бид зуудын зардалтай холбоотой мэдээллийг хөдөө аж ахуйн сайдаас хүсэхэд тэрээр эргэж мэдэгдийгсэн. Гэхдээ хэвлэлийн албанч цахим хуудсан дээр нь ч энэ талаарх мэдээлэл алга. Иймээс энэ зуудтай холбоотой данс тооцоо төсвийн мэдээлэл одоо хүртэл бүрхэг хэвээр байгаа юм. Төсвийн хөрөнгө мөнгөний нөгөө талд даатгалын асуудал яригдана. Малчид малаа даатгуулдаг, гэхдээ хохирол нь барагддаггүй гэсэн асуудал орон нутагт хүчтэй яригдж байна. Малын индексжүүлсэн даатгал. Малын индексжүүлсэн даатгал нь малчдын амжиргааны их үүсрүүлсэн мал сүргийг байгаль цагуурын эрс тэрс нөхцөл болон гинтийн гамшигаас үүдэлтэй ихээхэн хэмжээний хохирлоос урьдчилан сэргийлэх даатгал юм. Мөнхөг их 1500 малтай байсан. Өвлийн зууднаар хорогдоод 200 орчим толгой малтай үлдсэн. Тэрээр зээл авахдаа даатгалд хамрагдсан үхэр сүргээ даатгуулсан. Ингээд даатгалын нөхөн төлбөр авах уу хэмээн тооцоолж үзэхэд тухайн сумын нийт үхрийн 6-аас дээш хувь нь хорогдож тэд нөхөн төлбөр авах боломжтой болох юм. Өөрөөр хэлбэл малын хорогдлоор индекс буюу босго тогтоосон энэ байдал нь даатгуулж байгаа тухайн иргэндээ өгөөжгүй байна гэдгийг шүүмжилдэг. Нөгөө талаас малын нийт хорогдлыг тооцохдоо их хохиролтой бус харьцангуй цөөн тооны мал хорогдсон хот айлаас тооллого хийж байгаа нь шүүмжлэлт дагуулж байгаа гэдгийг хэлж байгаа юм. Малчдыг бодсон юм нэг байхгүй. Одоо тийм үү гэж малын 6% нь бүхэл нийт сумын малын 6% нь хорогдсон тохиолдолд өгөх юм байна л да. Гэхдээ нийт мал биш бас 26%. Үхэр 6 үрээгүй байлаа гэхэд чиний малнаас нэг ч хорогдоогүй, миний мал дууссан байхад сумынхаа хэмжээгээр 6 хүрээгүй би хорогдсон ч бас би даатгал төлсөөр нь даатгал авахгүй байхгүй юу? Тийм хачин хогийн. Даатгал бол даатгуулсан чинь нэг ингээл үхлээл би тэрийг
ямар хэмжээр даатгаас нэг хон 100 мянга гэхэд би 20 мянгаар буцаж авахар даатгаас бол 20 нөгөж авна. Бүр 100-аар нь даатгуулсан 100 авна. Юм даатгалын зөвхөн тийм л байх хэрэгтэй биз дээ. Энэ зүгээр л бас нэг л баахан 7-8 даатгал нийлэл бас л нэг давхар малчт нөгөө юм ойлгохгүй ингээд нэг анзаардаггүй. Энэ дээр нь тоглолт хийсэл бас зөв зүгээр бүх юм нэм мөнгө ингэж хүмүүсийг гүйцэд ойлголт өгөхгүйгээр ингээд мөнгө усгаж яадаг тийм л ажил болсон. Ер нь тэр үл нэг олддоггүй шүү дээ. Ер нь тэгээд хүчээр ер нь даатгал авдаг ш банкнууд бол тэгэхээр тэр үл олон жил юугаар бол олдож байгаа юм бол байдаггүй шүү дээ. Даатгал бол ер нь л худлаа да. Тэгэхээр сая танаас даатгалаас ингээд шууд манайх нэг нэг байхгүй. Тэнийг танаас шууд нэрийг авах тэгээд тоолгон болохоор арай хөөгүй айлуудын тоолгоо байхгүй. Тэр тоолгыг хэн хаанах вэ? Тэр бүр цаанаас нь даатгалын газраас нь эднийхийг аваад өгсөн гэж нэрээ. Тэгэхээр чи манай нэрээр арай их өгсөн айлуудын нэр ороогүй байгаа чинь. Тэгээд тэрний босгоч чинь гарахгүй ш. Манайх ингээ 1200 мал алдчихад байна тий. Манай хотноос тооллого хэл биш. Бараг өмчийн ишигний гардгуу гарсан манай хамгийн сайхан өвлжсэн тэр айлын хотноос тооллого хийчихэр яаж энэ хорогдлчин дунджаараа гарч ирэх юм бэ гэдэг. Энийг статистикаас асуух. Тэгэхээр бид нар мал тоолгыг бид нар хариуцдаг, статистик хариуцдаг. Тоолгыг чинь хэн одоо айлын зааж өгд юм бэ гэж асуухаар даатгалынхан санал даатгал биш, статистик. Хуулиндаа статистик байна. Орон нутаг дахь банкны салбарын ажилчидтай уулзаж ярилцлаа. Тогтолцооны хувьд даатгалын аргачлал нь нөхөн төлбөрийг олохгүй байхад чиглэсэн мэт байдаг гэх. Харин малчдыг зээл авахд хүүгэнд багахан хэмжээнд буулгаж оронд нь даатгалд хамруулан банк зуучилсны хөлсийг авдаг. Их сурвалжийг нууцлж тэдний өгсөн мэдээллийг хүргэж байна. Малчид зээл авахар ирэхдээ даатгалд хамрагдаад зээлийн хүүгээ бууруулах боломжтой байдаг тухай хэлээд явуулдаг. Жишээлх юм бол зээлийн хүү 2 байх юм бол даатгалд хамрагдаад 1.5% болж буурах боломжтой байдаг. Одоо жишээ нь манахаас 20 сая төгрөг өсөх юм бол сарын 2% хүүтэй авна гэсэн үг. Тэгэхээр чинь 200 мянган төгрөг болж байгаа. 24% гээд ингээд бодохоор жилийн 18% буюу 6% нь хөнгөлчихөж байгаа гэсэн үг. Одоо ингээд хагас жилийн тооллого явж байгаа. 23 онд манай сум нийтдээ 280 мянган толгой мал тооллуулсан. Тэгэхээр малчин 21 онд даатгалд хамрагдсан байж иж одоогийн босго онооны үзүүлэлтээр мөнгө нь орж ирнэ гэсэн үг. Тогтолцоо нь ийм гажуудалтай. Даатгуулснаас хойш босго оноог даваад түүндээ хүрэх юм бол 18 сарын дараа олгодог гэсэн үг. Даатгалтай малчинд бол хүүгийн хөнгөлөлт гэж байдаг байхгүй юу? Одоо манай банк 1.8%-аар малчинд зээлэр хүү гаргаж байлаа гэж бодъё те. Даатгалтай байх юм бол 0.2%-аар хөнгөлөөд 1.6-гаар тухайн малчныхаа зээлийг авах байхгүй юу? Мэдээж зуушлал хийснийхаа бол тодорхой хэмжээний хөлсийг л авна шүү дээ. Малчин болт бүх малаа хорогдуулсан ч сумын бусад их хорогдолтой бол юу ч авахгүй л гэсэн үг. Ер нь бол ихэнх малчин одоо сайндаач биш нөгөө малчны зээл авахын тулд хүү мөгөө бууруулахын тулд зайлшгүй ингээд даатгал хийлгэж байна. Харин аймгийн сумын нийт малын төрөл тус бүрт 6 орчим хувийн хорогдол нь хэвийн зүйл байдаг гэж даатгалынхан үзэж байна. Ер нь бол энгийн хорогдол гэж үзэх нь шүү дээ. 100 ямаатай үнэ 6-нд хорогдож ивэл энгийн гэж үзэх гээд байна. Тийм. Энгийнээс давсан тохиолдолд нөхөрлөлөөр өгч байна. Төрөл бүр нь ч тийм. Төрөл бүр дээр нь хорогдол нь тийм байхгүй юу? За үхэр яадгийн хорогдтой амархан. Хонь ямаа бас амархан байдаг. За адуу бол шурган дуруудаа авчдаг. Буцаад олцдог. Гэтэ манай хорогдолд хулгаад алдсан юм уу? Тийм ал орж байгаа штэ. Хулгаад алдсан ч юм уу? Хорогдол дээр нь зүй бус хорогдол дээр нэмэх нь хулгаад алдсан чон хот байруулсан хорогдол нэмэгдэж ордог байхгүй. Тэгэхээр нөгөө ямаа өөр хорогддог, хонь өөр хорогддог, үхэр өөр хорогддог учраас хорогдлууд нь өөр байгаа байхгүй. Тэгж авч үздэг гэсэн үг. Одоо ингээд даатгалын компаниуд чи аргаа нарийсаад одоо нийт малаар нь биш те төрлөөр нь автсан те одоо жишээ нь ямааны нийт хэдэн хувь нь хорогдвол ингэнэ ч гэдэг юм. Ингээд нэг ийм даатгалын тэмээний одоо нийт хэдэн хувь ч гэдэг юм. Ингээд уцаагаад нөхөн төлбөр яаж өгөхгүй байх вэ? Яаж бага өгөх үү гэдэг гарц гаргалгааг бол даатгалын компаниуд өөрсдөө хийгээд байна шүү дээ.
Байгалийн давагдшгүй хүчин зүйлийн нөлөөгөөр малаа алдсан иргэд олон тооны бэрхшээлийг давж сая нэг юм нөхөн төлбөр буюу даатгалын мөнгийг авах боломжинд бүрддэг байна. Гэхдээ 2022 онд даатгалт хамрагдаад холбогдох баримт материал шалгуурыг хангаж чадвал багахан хэмжээний нөхөн төлбөрийн мөнгө нь 2024 онд буюу 2 жилийн дараа өөрт нь иргэнд очих боломж бүрддэг байна. Нэгсэндээ малчид энэ малын даатгал гихч зүйлийг банкудад өгч байгаа эсвэл даатгалын компаниудад өгч байгаа хандив гэж нэрлэж байна. Үүнтэйч орон нутгийн удирдлагууд санал нэг байна. 22 оны байдлаа ихэд нэг 6 орчим сая төгний нөхөө олгол авсан. Айгүй юм бага. 6%-аас дээш хавагдсан бол тэр 10% харагдсан бол одоо 4% нөхөн төлбөр олгоно л гэсэн даатгалууд. А 6% малч нь өөрөө даана. Яг энэ талаар бас биднес нөгөө нэг даатгалын компаниудад бас орон нутгад дэж байгаа хүмүүст нь бас саналаа хэлдэг л дээ. Арай өндөр босго байна. Энийг бас малчтын гол зорилго нь одоо нэг үхрээ ч юм уу нэг адууга даатгалцдаг. Тэр адуу нь ингээд байгалийн амшаас ч юм уу ингээд болоод өгөх юм бол тэрнийхээ төлбөрийг нөхөн төлбөрийг авъя л гэсэн юм зорилготой ингээд даатгалдаг. Тэнгүүд одоо танай энэ даатгалын компани одоо босгоно маш өндөр байна гэдгийг саналуудаа хэлдэг. Монголын заяа их. Гэхдээ эрх баригчид хөтөлж яваа улсаа олигтой хөгжүүлж малчтынхаа аж ахуй амьдралыг сайжруулах гэвэл бодит тооцоо судалгаатай малчны амьдралд хүрсэн бодлого хэрэгжүүлдэг байх шаардлагатай байна. Тэгээс танд хүрлээ анхаарлаа хандуулсан танд баярлалаа.